Элгэм сүүцгч та бүхнийхээ амар амгалан айлтгын мэнчлэж шин ном нэвтрүүлэг маань эхэлж байна. Энэ удаагийнхаа шин ном нэвтрүүлгийн гал хойморт Монгол улсын соёлын гавьяц утгалтан Нацагдуржийн болон буян нэмхийн шагналт зохиолч долгорын цэн чувийг өрсөн юм а. Тэгэхээр одоо та бол одоо Монголын утга соёлын салбарт тус томоохон зохиолчдын тоон 109-аар ордогоо. Энийг би бас өөрөө зохиолч уран бүтээлчний хувьд бол олж гардаг. Тэгэхээр таны энэ хамгийн одоо сүүлд гаргасан Пөмбөр ногоон гэдэг энэ арман одоо би миний анхаарлыг гой татсан юм аа. Учир хэмээс Пөмбөр ногоон гэдэг энэ үгийг сонсоход өнгөрсөн одоо ирээдүйд өгсөн 3 цагийн уул зүрийг зангидсан мэт санагддаг. Тэр дундаа утга соёл Монголын соёл урлагийн нэгэн том газрын зураг харагдсан юм аа. Эндээс одоо яриага эхлэе гэж бодож байна. Яагаад тэгэхээр хуучин юм одоо уул болж, шин юм цул болж гэж ярьдаг. Гэтэл үний ирэг дээр гүн ухааны агуулгаар наваад үцхэд хуучин юм нь уул баж, суйртай бижиж, шин юм цул болж өснө дэвшдэг гэдэг энэ нэгэн философи байдаг болов уу гэж бодож байна. Пөмбөр ногоон энэ нэрнээс бас үзэгчдээ сонирхолтой сонирн байх болов уу гэж бодож байна. За Пөмбөр ногоон гэдэг энэ нэр хууч, дөөч, тайв одоо 60-аад оны үед болоод манай соёл урлагийн ариун сүм бөгөөд тэр үеийн одоо хүмүүсүүдийн бахархал, тэр үеийн хүмүүсүүдийн ордог, гардаг сэтгэлийн жинхэнэ жаргалыг эдэлдэг тийм газар байсан юм аа. Манай улсын соёл урлагийн алтан үеийнхэн гэдэг штэ. Тэр чигээрэн шижир алтан үеийнхэн тэр Пөмбөр ногоонд дуулж, хуудаж, зүжиглэж ард түмний сэтгэлийг үнэхээр соромжтойд нь татаж байсан тийм урлаг соёлын ариун одоо гэгийн одоо сүм байсан. Тэгэлэр зохиолчийн хувьд бол түүхийг сэрэж явах хэрэгтэй юм байна. Түүхийг хууж болохгүй. Түүхийг уран сайхнаар нээх хэрэгтэй юм байна. Түүнээс түүхэн сургуучийг одоо уншлаа. Уншилгүй яхав, суралцлагүй яхав. Уншаад дандаа гартаа бариад аваа явж яадаг гэх тохиол хор байд юм лээ. Түүхийг уран зохиолоор илэрхийлэх. Тухайн үеийн одоо тэр үеийн баатруудыг уран сайхны дүрээр гаргаж ирэх. Үзэл бодлын одоо уулын гаргаж ирэхэд утга зохиолоод асар том үүрэгтэй. Ийм учраас би энэ Пөмбөр ногоон гэдэг соёл урлагийн энэ сэдв бол манай ялангуяа хүүрэн зохиол Арманд хөвшт бол эд мэдэхгүй зүгээр одоо би бол олж хараагүй байж магадгүй одоо ихэл байхгүй л гэж зэт андаа. Тэгээд ерөөс яагаад одоо яаж болдгоо урлагийн тухай яагаад бич болдгоо юм жүжигчдийн амьдралыг яагаад бич болдгоо юм зохиолчдын амьдралыг яагаад бич болдгоо юм бэ гэж ийм бодол надад нэлээд эртэс төрдөлдөө. Хамгийн сайн мэддэг юм уу бас яадаг юм байл та. Үний хэрэг дээр ихсэн мэдэхгүй болчиход байдаг. Мэдэхгүй болчиход байдаг. Цагаат болохоор. Тийм. Тэгээд энэ бодол бол одоо би 70-80-аад оны үед төрсөн доо тэр нэг юу тэр үед үнэн сонноос нь даалгавар аваад урлаг соёлын одоо хорооны дарга гэдэг л үү? Урлаг соёлын газрын дарга гэдэг л үү? Эрдэнэч оюунгатай уулзах ярилцлага хийгдэрэй чи гэсэн. Тэгээд би ч өөрийнх байрч бүрээ заасан л да. Ямар сайхан юм. Хэвээр тэр хүний дуу хоолойг нэг сонсоод тэр үеийн дотор бодож байгаа бодлын дэлгэд яа гэдэг чинь бол мохор азар шашид сурлагчийн хувьд. Сурлагчлаад ч удааг байсан. Тэгээд орон соёлын газар тэр нэг хөтөлбөрийн хойхонд байж байсан л да. Тэгсэн гадаа нь бол эдгээр мундаг би мэдлэг үе хавтад тэр чинь алтан үеийн сууж байна гэж бичгчд нэг л нугар өвчүүд
чим тосоога нада дамжруунга а ё за тэгэл одоо цэг цэгмэд уга а гэл аваргууд аваргууд хэдэ хөвчл хоорондоо буу халаал гоо нөгөө оюун чин хайцсан байда тэр одоо ингээл одоо үсгэцгэн засаа дээр уцсан садаг одоо маяглаад ирэхгүй дэ хаа гэл тэгэл яах гэж л байгаа юм бэлээ энэ хөдөл манай өгөөдөө явууч л одоо тэг баригадэр л явуулчихсан баригадэр л явуулчих юм байл та тэд хоорондоо ярьж байгаа нь бол оо зүгээр ветериг очиход бол тэр хөдөөнийх ин чинь аль байд өрн аруул айрга аветер бид авцхаа л гэж яриад тэгээ тэнд бол одоороос нэг нэг л дуу энэ зорд хүн байгаад шарв доо гэж хүн байсан. Тэгээ шарв доогоо бол их явуулд юм байна л да. Тэг явуулаа. Тэг жоохон чайшлуулж байсан. Тэг бөмбөр ногооны үед тийм байсан. Ингээд бөмбөр ногооны тухай яриад л тэгэл орсон юу найруулагч ярьж байсан. Тэгээд би тэнд л бол би орж байгаа юм л да өдөж хатгаж. Тэгэхээр бол тэд нар бол ерөөсөн их уйдцсан, гэрээр байсан. Тэгээд тайзан сандсан тийм уус байсан учраас. Тэг оюунгоо битгий ярьсаа л гэж бодсон. Тэ. Тэдний үг үг бол одоо үнэхээр алт байхгүй дээ. Тэгэл би нэг яриад байлаа нөгөө нэг шарав даа яваал хэндгээл одоо бүр тэр цагаан цэмдүү шорж ярьж л байна. Тэр үе сайхан хөөхнүүд одоо шороотын цэвэн тэгэл тэр үеэс эхлэв би яс. Сэтгэл авсан. Ер нь одоо энэ бол их гайхамшигтай цаг ирсэн ч биш үү. Би ч өөрөө юм штэ. А дондгой аймгийн одоо тэр соёлын хэлцэн дэрэгд байдаг урлагийн зөвлөл гэдэг үлээ. Тийм. Дараамд одоо концерт 50 жинс 50 гээл хянаал суугаад. Урлагийн зөвлөл. А урлагийн зөвлөл. Тийм. Тэгэл одоо илүү дутуу одоо юм жижигчтэйг уурлуулад л одоо найрвлагчтэйг одоо сохоцолж хаал. Тийм. Малаа юм ачи ярина. Тийм. Одоо дандаа одоо бүтэхгүй л юм ярина шүү дээ. Хүн болоо шүүмжих хөөрхтэй. Түүний дээр сууж исэн. Тэгэхэд би мэдгүй байгаа. Би одоо өдөр цэвэл 5 өдөр цэвэл сони одоо эрхлэгчээс авал ажиллаж исэн. Одоо хамаг одоо алтан үеийнхний жижигч найруулагчтайгаар дандаа ярилцах гэж явсан. Тэгэлэр би энэ амьдрал нэг мэдэх юм шиг, мэдгүй юм шиг тийм ээ. Тийм ээ. Тэгээ миний бодол бол энэ дотор бодоор яваад байдаг уугаал яваад хаяа санаал яваад тэ наагур зөндөө олон шин шин арманууд хийгээл яваад байсан. Тэгээд ерөөсөө юу гоо ерөөсөө нэг л өдөр одоо ерөөсөө энийг бичи. Ер нь тэгэхээр цохолчсон бол уур дурныг цохолчтойхын гişгэ бүмөр санаагүй тэр салаа зам дээр зогсчих гэсэн байгаа. Өөрийн гişнийг тэр орчин бий болох урд өмнөхийн сэтгэл давтаж бол ерөөс огт болох. Хаан цай байна, хаан сийхий байна. Манай сэнгийн эрдэнэ бол хөрөлцөлдөр бар яваагүй мөргүй мүлээ. Яг нэрэндээ их гүнзгий даасан орооч гэсэн ингээд цах цахуур ингээд орцсон. Өөр өөр өнцгөөс харсан гэдэг л та тийм. Тийм. Тэр нь бүрээд хүний нэг мэдрэмж юм тийм ерөөс. Тэгэл одоо би яс яг ер нь одоо юм хийч байгаа. Түүх арман их тэмдэглэл одоо чимсэн үе. Тэгэл одоо их Монгол баг Монголын төгөл бишээд явах юм. Уу миний хамгийн дотн мэддэг. Миний айруулгач нартай ч одоо зурсан дотор хамтлал байж шүү дээ. Ингээ бичиг гэдэг үтсэн. Тэгэд одоо яас л да энийг бол одоо миний нэм бодсон юм бол за ахмад түншийн дуртгалыг хоолж болохгүй шүү. Ер нь арван бол хэний санаагүй, хэний сэтгэвгүй, хэний бичээгүй. Ер нь сэ ертөнцөг бий болох хэрэгтэй юм аа. Тэгвэл мэдээж юм бичих юм бол ийгч. Энэ зарим нэг хүнд бол бөмбөр ногоон тухай над шиг мэддэг хүн байхгүй дээ. Надаас илүү юм хийгээ болов гэж бодж магадгүй. Оо тийм үү хаа тийм сөхөж шин чанартай уусан. Өөр талаас нь харсан тийм. Ялангуяа одооний урлагийнх миний үеийнхэн бол ямар л шиним гаргаач дээ гэж. Оо би бол цоо шиний бол ертөнцөг нээсэн ч бодож байгаа. Тэгтэл энэ юу ч тэ нац бүр тэмдэг юм чинь. Тийм. А туу хурал сайхны энэ хоёрын хооронд нь бол одоо яг энэ тэнцвэрхэн барих хэрэгтэй юм. Хит баримтын тулгуурлаж бас болохгүй. Яг одоо л баримтын 100 мөн гэж яриа л энэ. Баримт гэдэг ойлгох хэрэгтэй байгаа. Тийм. Гурал сайхнцэн баримтыг тухай бичихгүй бол зүгээр мон сар өдөр өнөө хүний дуртал мишлэгийн төдий бол энэ энэ баримт тийш. Баримтыг гурал сайхны боловсруулах хэрэгтэй.
Тэгээ тэр үеийн одоо Шротын цэв ингэж агуу том хүн байна. Төвний хөлзөө байна. Одоо юу одоо манай цагаан эцэг байж байна. Эцэг хорлоого байж байна. Манай Монгол хоо кино тоглодог нь юу төврийн сайхан хүүхэн нэг юу гэдэг юм. А мундаг мундаг өсгөж үз байж байна. Тэр нийслэлийн чи хамгийн өмцөс болсон хүмүүсүүд хүмүүд бол ерөөсөө тэр өмөрнөгөнд байдаг байсан. Дээр нь одоо дөнгөж байгуулагдсан тэр циркт бас байсан байгаа. Тэгэхээр ер нь одоо цуутас сайхан хүмүүсийг харъя гэж ирвэл одоо тент байдаг юм байна. Тэдний хувьсээ бол их эмгэлтэй. Зарим нь бол одоо арх тасан дараа тэр чигээрээ алга болно. Зарим мэмгтэж төрөхөдөө яг тэр үед баян чинээл гонсан данжаад гэж айхтар усуд байсан байх тийм. Тэдрүү зарим нь ингээд алга болно. Энийг бол энэ би түүхтээ тэр жижигчд ярьжсэн шүү. Хөргөө тэр маань бол гайхалтай юм аваастай юм байсан та. Уруу татдаад алга болсон гэж. Гэхдээ би бөмбөр ногоон театрыг хайрлсан. Тэр үед жижигчдийг хайрлсан. Энэ муха шавар шавхаад хязгаар хутгалдуулж болохгүй шүү. Уран бүтээч хүнийг бол зохиолч уран бүтээч хүн ойлгоно шүү. Айл болох цэвэрхэн тэгсэн байдлаа хадл явдалтай тэгсэн байдлаа шахаархалтай тэгсэн байдлаа сонин хача амьдралаа дүүрэн. Тэгэхээр та би бөмбөр ногооныг хайрлсан гэдэг үгнээс чинь гэр цацарч байна. Учир хэмээс одоо бөмбөр ногоо гэдэг энэ үгнээс гэгээ энерги одоо өөрөө ирэхгүй мэт гэж байна. Монголын түүхийг бүхэлд нь тэр дундаа 20 дугаар зууны түүхийг бүхэлд нь аваад үзэхэд ихэнх үедээ өөрийн идүүлсэн шоргоолч бужигн жийсэн Монгол орн. Тийм. Хувьсгал байна. Зүрх замаа олохгүй их гүрний дотоо бодлогот оролцож байгаа бодлогууд байна тийм. Энэ үед бөмбөр ногоон бол ард түмнээс соён гэрэлүүлэх гэрэл гэрэлүүд явах зүрх замыг нь бол гаргасан гэж би боддог юм бүтээлч юм хаа. Та ер нь тэр бөмбөр ногооны хайрлсан гэдэг чинь үнэхээр зохиолчос гарах үг л байна л да. Тэгэхээр тэр үеийн тэр сайхан авиас бэлгтэй хүмүүсээ яаж олж авч суглаж тэр бөмбөр ногооны дээвэр дор нэгтгэж хэлсэн ба. Энэ бөмбөр ногооны хэмжээнд гаргаж ивтэл энэ одоо юм ш тань. Европын асар том соёлч нь Орсоор дамжаад, Орсын урал соёлч манайх ирсэн шүү дээ. Тэгэд Ефрем Орсын маш том найруулагч нар энэ ирж, энэ бөмбөр ногооны чинь хөл дээр нь бас урлаг гэдэг чинь ийм байдгийн шүү. Та нарын энэ натурализм богод энэ дуурад хуурлаг, энийг өмнө мухаймсаа сал, цинкэн урлагийн дээтэ урлаг бол гэж. Тэр яг юу нь олж хийсэн? Тэрийг бол Орсын мундаг найруулагч Станиславский гэж байдаг шүү дээ. Түүний шав Ефрем уу гэж найруулж орж ирсэн. Тэгээд мундаг найруулж орж ирж нүдийг нээж. Цинкэн сонгодог урлаг гэдэг бий болсон байхгүй юу? Тэгэхээр цэвэр чинь ерөөсөн ер нь тэгээд юу байдсан бэ л да? Манай Монголынхан бол авиас нь бол жинхэнэ танил байт юм байна. Монгол хүмүүс сурахтаа маш амархан. Ялангуяа цагааны цаг, алтан цаг гэж ярьдаг шүү дээ. Тэр хүн бол ерөөсөө байгалаас ягц, бурханаас ягц л ерөөсөө л байж л дээ. Энэ юм л жижиг зингэл төрсөн байж л. Тийм. Эцэн хорлоо гэж алтан эцэн хорлоо гэж байж байгаа юм байна. Тэгээд энэ бөмбөр ногооны амьдрал чинь нэг бодлын гайхалтай сайхан амьдрал. Хөгжөөнтэй амьдрал. Энэ хөгжөөн байгаа, нарган байгаа, адал явдалгүй хайр дурлал байгаа. Одоо тэгээд юу байгаа? Тэгээд тэр зүтгэж үдсэн хүмүүс хоолоос нь дагдаг юм байна. Зүтгэжний амьдралын төрсөн тул нэг аргичлан дүр төрхлөө хэрэгтэй болж байгаа юм. Тэгээд орсон сургуульд явцсан. Тэрсэн байтал авиасын заримдаа түлдэг. Шатаад байгаа юм. Гал. Тий. Тэгээд архинд ороод тэгээд одоо бүр бөмбөр ногоо салхаан байсан. Бүтэнд нь очиад өнөө бүсгүүд нь дуралдаж юм. Тэгээд тэр янз бүр шүлгэлээд ингээд бичдэг. Тэр нь өөр энэс би өөр панта уран сайхан сэтгэл болж авчгаа. Түүнээс уян нэмхийн тухай бөмбөр ногооны жүжигчдийн бүгдийн бичсэн шүлэг гэдэг. Тэрийг ингээд бичих юм бол би ямар ч ярил хийгээгүй, би ямар ч өөр нэг өөрийн гэсэн толгойгүй тийм зохиолч болно шүү. Тийм учраас шинэ ертөнцийг хийсэн. Бөмбөр ногооны хөшгийг би нээж чадсан гэж байгаа. Хөшгийн ард талын амьдрал, хөшгийн өмнө талын амьдрал.
Урлын сайхан. Тэр үеийн одоо цэргийн дарга нар ч одоо манай юу тэр үеийн мусуучдад бас л өдөөлөгдөл байсан юм лээ. Одоо ингээл юу яагаад нэг концерт юм жижиг одоо дуусгаа. Явуулдгу. Одоо тартгу. Аа. Одоо нэг юу нэрсэн энэ цэргийн тэргийн одоо том том дарга нар ч одоо ерөөсөн замаас нь булаачих. Аа. Юу сайхан бүсгүйчтэй. Юу сайхан бүсгүйчтэй. Шашур гэдэг одоо мэдэн штэ тийм. Тэр энэ ч одоо цоот сайхан өнөөдс энэ дэндэл байсан штэ. Тэгэхээр амдаар нь харна гэж. Тэгээ зарим одоо жижиг тоож явах үйлс нь одоо орж босож ашиглаад ийм байхгүй тэр нус дэлд юм биш. Тэр нэтэ хөөрхөн хөөрхөн юмнууд тэр байна штэ. Хөдөө бол ингээд ингээд жижиг чинь өчтэй гурван толгой тоолох чинь одоо нэг балган нэг бүсгүй гэж чинь ингээд ядан шүү дээ орлох энэ төр бол тэр үеийн одоо урлаг ойлгохгүй ус чинь одоо шууд мороор нь дахиж ирээд нөө нас нь шүрд аваа дахиждаг. Энэ төр бол би одоо юу байсан юм аа сонгины амралтанд нэг 70-аад оны сүүл 80-аад оны эхэл дээр амьд жахад нөө хөгжийн цогоос бүдүүн амьд сурмгаа гэж хэлсэн шүү дээ тийм. А тийм манай бэлгийн амьд. Тийм бэлгийн амьд сурмгаа. Тэгээ тэр үеийн нэг одоо бас л нэг юу дээ нэг өмнөний хэсэг гэдэг шиг өстой нэг мөнхөө бэлэг танхаа энэ тархины одоо жинхэнэ одоо их ой савта содын байсан гол битэр нэг байранд амьдарч ирсэн. Тэгээд нэр байсан нугас цаа намайг одоо нэг нэг байсаа гэрчэн хөдөлгөөд тийш. Тий, тэгээд найм мор гэд нэрлсэн. Хөөрн борлог мор унаад гарнаа л гэдэг. Тэгэл одоо ирсэн болсын ил амьтантай болдгоо. Тэгээд та ингэж явахсан юм ашиг үү. Юу дансан бат болцоо хэлээ. Тэгээд би ч одоо орсон нөгөө чинь ч хамаагүй ярих. Энэ бас нэг юм араа дагавар бас нэг юм ярих цаан болоод байгаа юм аа энэ. Чи надтай юугаа ярих юм? Энтэргээ нөгөө чинь замбрааг үшгүй эсвэл тэр арай энэ хөтөр хэрэлж байгаа. Тэр өдөр чинь гоо ярьсан яриа. Тэр үед мантхай статын гимаг тухай ярьж ирсэн, өөрөө хятад сурсч тухай ярьж ирсэн. Ман Бээжингийн номын сангаас хятадын айтангаал бол сүнх нууцар нотолж авсан гэж. Тэгэд армач хүн бол амьдралыг үзег юм их сонсон их багс. Тэр зэрэг энд орсон. Тэгээ би энийг бол бас их гайгүй юм бас хийчлээ гэж бодож байсан. Одоо нэг уншигчд их сатвлаа явж байгаа. Киноны найруулагч нар энийг бол ёстой кино болгомоор юм байна гэж ярьж байгаа. Хятадтай хүн гэж боддтой. Өчир үеийнээс одоо Монгол хотлын үйлдвэрийн эгэлж ирээ ажилч юм байсан би. Нэг л үедээ одоо сурвалжлагч болоод үндэсний соёлын зам сэтгүүл Эрдэнэчингийн Ганбат гэдэг зохиолч сэтгүүлч хүний одоо цэг болоод ажиллаж байхдаа намайг энэ бүмгэр ногооных та ууц гэж даалгавар өгч явуулж ирсэн. Энэ ямар очих таа вэ гэхээр соёлын ам тэр цэргийн театрыг татан буулгасан. Тэгээ тэр цэргийн театрын тэр шийдвэрийг эсэргүүцэл төр засгийн шийдвэрийг эсэргүүлж энэ бол заавалжгүй байх ёстой театраа гэд тэнд одоо суулт зарласан байна л да. Хоёрдоо үлсэхтэн гэдэг чинь хэмод болоод ийлээ. А гэтэл намайг сурвалжлаг хийгээд очиход жинхэнэ бөмбөр ногооны аврагууд байсан. Тэр хэдэн ам бай? Тий. 90 оны ихэр багхгүй. Энэ нөхөд байжсан байж тийм. Энд сурсан байсан. Хин итер гэж. Тэгээд би очиод байж байхад тэр хөгшчөөч их сайхан ямар ч хүнтэй одоо нэг ихэмсэг харьцсан. Тэгээд миний хүү ингэж хүчин шүү. Энийг үнэнээр бичээрэй гэдэр гэл. Өөр нэг хүүдээ үг хэлж байгаа юм шиг байна. Би надаа их сайхан санагдсан. Дараа нь ямар нэгч уянг бит хоёр нөгөө шартчаад хоёул мөр дөржгөнд ороод агуух мөр дөржгөнд сууж ирсэн. Тэгэхээр бас энэ бөмбөр ногооны тухай шин шин цаний юм ярьж ирсэн. Ярьж шүү. Тийм, нацаг дөрж одоо халан цуухан орж ирэхэд бид хөгжмөө та орхиод цутаад байсан гэж байна. Тийм ээ. Тэгэхээр та түрүү хэлээ Оросын соёлоор Европын соёл ингэж өртөөлөн орж ирсэн. Оросын соёл бол үнэхээр манай Монголыг бол харанхуй сүдэрт нь бол гэрэл гээ хайрсан шүү дээ, тийм. Тэгэхээр би нөгөө
Ардын жүжигчин Хөдөлмөрийн Баатар ган төмөргөө номыг бичиж байхад ган төмөргөө ич орлогоо энэ бөмбөр ногооныхны тухай ярьжсэн л та. Сэж жоохоо. Тэгээд эдгээр чинь ингээд ич орлогоонд тийм үү хинийд ингээд бөөлөрөө цуглаад ингээд сайхан буу алж, сайхан хуурчилж, дурсан жаз. Тэгээд 100 грамат та сайхан дуулдаг гэсэн тухай ган төмөргөө ирсэн. Би тэрийн дээр бас л уран сайхны аргаар номонд оруулсан гэхгүй. Тэгэхээр тэр бас Оросын том зохиос нар Оросын том сэхэтнүүд урлаг соёлынх бас бие биенийхээр үрдж очиж нэг сайхан бие биендээ гэгээ инээр өгөгч. Тэгээд нэг нь уншаагүй юм аа уншаагүй хэлдэг ийм байсан. Энд дээр юм ингээ 10 мянга тийм юм ажиглагчаа юм танд судалж байгаа. Тэгээд амьдрал эс амьдрал бол амьдрал юм байна. Тайсан амьдрал гэж өөр. Аа жин оно төмгөл онд амьдрал гэж амьдрал чи өөр шүү дээ. Тэгэлэр одоо манай энэ одоо манай энэ жиш на шин чингэн сайхан нөхөлдөг нэг гэртэн цуглаад одоо бүр хашаа нотроо ингээ том гэр байдаг гэр бариулдаг юм байна. Тэгээ гэр бариулчаа тэгээд одоо сайхан найрладаг, наадад дуулдаг, наригддаг. Одоо тэгж яшид хөөх юм уулынхын сэтгэл их нэгэн тэр усууд юм. Тэгж байж зарим нь одоо буруу тийшээ яваад өгдөг тийм тал байна. Тэгээд одоо ерөөсөн их нарганд тийм бий дээ. Тэгээд одоо тогт болоход ч одоо нөгөөдөө бас эрдэнэ байдаг тал байт юм шүү. Тэгэхээр орлон тоологч нар байдаг. Тэгвэл энд бол би наадгийн чинь одоо ясна наалмаа гэж би басгаад байна. Өөр ах гэж. Өөр ах болмаа гэдэг сайхан хиймэл маягийн уран сайхны дүр байгаа л. Тэрийг одоо найруулагч нар тоодго хардго. Тэр бол шанс ч өвчмчл байх заяатай гэж бодсон юм шүү. Би таадын дэргэд байгаад танаас л өдөр наад дүү гэж бүгдийн чийлсэн мэдсэн. Энд тоглож байгаа хүнээс би илүү мэднэ. Али надад тавлал. Миний амьдрын зорилго энийг тоглоод би тэгээд энийг тайтарч хаяа гарлаа гэж. Оо цаа. Мундаг одоо нэг өөрөө чадвар даахсан юм байна. Чаддаг юм да. Тэгээд найруулагч нар чинь шиний энэ тоглоно гэж ямар юм бэ? Шин театрт тоглоно гэж байдгүй. Театр бол шиний тоглоом биш. Аа хар гэд. Нөгөө төс нь ирдгөө. Тэгээд одоо хоротын цагааны цэрэн дугаад энийг нэг аваад ороч. Бохом уу гэд. Дэсэн чи яа? Тоо ихэл та нар одоо гайхалтай наснаг үзэх юм. Бидэр чи юу шиш ба. Тэгээд тэр бол цөөрэ татал. Тэр өөрөө мод хүрээний гайхамшиг хүн байсан. Яг хон савсаг. Тэгээд юу тэр сайхан одоо наснаг цэцэг үйлдэл одоо бусдал одоо дуул тоглочаад тэгээд баг театрын хаяад. Тэгээд аймаас ичнээр та нар бол дэрч юм байдаг шүү. Найрстаны намдар найрлах гэсэн та. Тэгээ намд тугач нь яа нэстэ тэгээ. Энд чинь баг одоо яа гэм биш тэр гол дүрийг авна гэх гэж бөөн толон болд юм биш үү? Одоо ч гэсэн тийм байдаг байхаа. Тэгээ өөр хэм мөн одоо амьдралын тус гол дүр зан тоолгосон бодсоор яваад тэгээ илгэн баг хатгаш болоод уулынхны одоо амьдрал чинь гэнэ дотор нь орооч гэж л надад хажуунаас мөрөлд шилжсэн. Тэгээ бөмбөр ногооны би төрүүлсэн золон жаргалцуу байсан гэж бөмбөр ногооны тэр чигээр хар шиг хаагдсан штеп. Яагаад гэвэл тэнд дотор ч одоо нэг 37 оны хэлмэд бол одоо намдгаас намдаг насруу дараач тэгэл иши аюуш гэдэг одоо бүгдийг баривчлаа. Ятан сүрэн байт. Бүгдийг одоо хаагаад 14 хэрэг гэж цуутаа хэрэг байгаа штеп. Хөсгөн эсэргүү. Тэр чинь одоо ерөөсөө юу? Хамар одоо та нар одоо юу авах вэ? Та нарын жижиг мэд контакт бол асуулт чинь ерөөс биш. Та нар бол ерөөсөө яг нэрээ дээр төрөсгийн эсрэг энэ Японы тагнуулын үүр энэ халуун газар цугсан жом мэт энд байна. Бөмбөр ногоон гэдэг бол хамгийн эсэргүүнд нар энд байна. Тэр үчин доо явныхын чинь одоо бүх газар нь юу авалт юм биш тэгээд. Шууд тагмал юм уу? Мэдээ. Тэгээд бөмбөр ногоон нэг нөхөр байгаа. Гэхдээ ийм тиймэр хачирч юм хийх бол чигээрээс яаж яах вэ? Мадгүй шүү дээ. Тэгэлээ би энийг бол хууц болгоно бол одоо би юу гэж бодож байгаа. Эхлээд бөмбөр ногоон чи хөөрхөөс хөлдөр мосс юм л климо гэж хүн байгаа. За. Энэ бол одоо хөөрхи энэ цагаантны хүн шүү дээ. Бороо өнгөр бороо өнгөрний цэрэгт явжсэн. Бороо өнгөрний тэндэн бүр хөвжмийн одоо мундаг одоо тоглодог хүн байж явжсэн. Тэр бол зэвсэг бариад ямар байлгатай. Аа тэгээд тэр үн чинь одоо тэр бороо өнгөрөх ингээд чинь утгасан зайлгсан цагаан хааны сэргүүч үү гэдэг. Тий. Ор хором байхгүй л ганц наригдаг. Наригдаг хүн байж лээ.
Тэгээд тэр хүн хүрээд үлдээд мөнгөр ногооны чинь одоо хөлдөөр нь босгоо тэр одоо бүр мисрал газ энэ одоо сайхан одоо сэргээгээд бүр шар айрах айрахтай хөгжмтэй тэр үеийн авиаслан осуудыг суглуулад орон бүжиг наадам хийдэг билаар тоглодог маш гоё ясан байгаа шүү дээ. Би болгсон байгаа. Тэгэл матал энэ ч одоо бороо өнгөрний өрөөсөн гоё гэсэн энэ дэр байгаа. Бүлэг байгаа шүү. Бороо өнгөрний өрөөсөн гоё гэдэг энэ хоёр дахь бүлэг шүү дээ. Тэгэл тэр хүний хувьсаа бол тэгэл дуусчихаа байхгүй. Тэгэхээр одоо Манжуурийн толгой тэгээд алдарт хөгжмийн зохиол чинь зүгээр хөгжмийн салааны нэг зэрэг байгаа шүү дээ. Шатраа үгүй. Тэгээд тэр чинь тэр Манжуурийн эзэлж авах үед Манжуурийн тэр одоо дайсан та байлдчих үед олон сайхан мөр зэрэгч авсан нөхдөө алдаад тэднийхэн дурсах зорилж одоо Манжуурийн толгой одоо он цагийн салхинд одоо арилгахгүйгээр өнөөдөр бидний зүрх сэтгэлийг шигсээр байна. Пүмгөр ногоонд ингээд бүнгөр ногооны тухай ингээд зарим нэгэн хүмүүстэй уулзаад байж хахад намдаггүй нэг сайхан дурсан жийтэй. Нөө хилмигчээ. Та түр хилмигчсэн гэлээ шүү дээ. Доо юм гэсэн. Тэгээд шоронгоос гарч ирчээд очих айл байхгүй. Сэл болын эрэгтэй ганцаархан суусан гэж. Хаан очихоо мэдхгүй. Тэгээд нөгөө гэр бүл болж исэн хүн нөөр хүнтэй ханьлаа явцсан. Тэгээд очих газар байхгүй. Тэгээд нацаг дөржинд очисон чинь нацаг дөрж эзгүй байсан гэж. Ер нь ийм гонгтой сүдрүүд бол их байсан байха тийм. Бөмбөр ногоо. Энд бол бөмбөр ногоонд бол гэрэлтэй гайхамшигтай үе байна. Бөмбөр ногоон тэжээр хар шиг хаагдсанаас гонгтой үе байна. Хэлэнгэл. Дээр нь би хамгийн нөхөөхөн хоржоонтой хөгжөөнтэй тийм дүр олох гэж. Товсон чи миний дэргэд байсан шарамт байгаа. Шарамт байгаа чи өөрөө бөр ер нь бол тийм хачин өөрхөн сэтгэлийн зөрчсөн тийм өвтэй хүн байсан байл. Тийм. Дандаа өгнэсэн болж одоо алддаг. Нөө бөмбөр ногоо нэг шатчихаа сайхан шатчихэнэ гэж хоёр жил. Тэгээд энэ дэс чинь бүгд байгаа. Тэгээд одоо ерөөсөн тэр гэхдээ бөр хамгийн сайхан сэтгэлтэй яг нэрэнд шарууд байгаа чинь бөмбөр ногооны байгуулахад Сухатарын жанжины хөлбөс эсчин хорлоогоо тэр бүхэн бүх алдартангууд чинь дагуулж авчиж одоо бөмбөр ногоонд яасан байгаа хөө Еврейн тушаагаад. Тэгм учраас шарууд бол ангадаг шиг ярьд юм билээ. Энэ Соломоготой бол олон удаа буудаж ярьж өссөн л да. Тэгэд бол мөн шарууд байгаа мэтэн мартараад шарууд байгаа чинь баг өмөр ногооны чинь одоо ангадаг шүүгөөд энэ байгуулах чинь одоо гал цочил их нэмсэн юм шүү гэж. Тэгээ шарууд байгаа мэлэн нарийн асуудлаад үзсэн хамгийн хөөрхөн гоё дүр нь шарууд байгаа байна. Тэгэд одоо ерөөсөө юу тэг хамгийн сууд одоо өмөр ногоон маань одоо ягаад ингэж шатсан шүү дээ. Шатаад одоо бөмбөр ногоон ч юм бол зөмбөрлөө сайхан шатчихсан шүү гэдэг. Ингэж хэлсээр болоод энэ одоо 5 жил одоо уйлаачлан чангалан 5 жил хоригдсон шүү дээ. Ганц хүнээс бол. Тэгээд дэрэгд нь бол яаж ирсэн матаач нараа наа юунод байж ирсэн биз дээ. Мэдээлэгч нар байж ирсэн биз тийм ээ. Гэхдээ би их соёон их дуусаа би тэгээд энэ бүгдийн би өчхөн бол одоо ясаа. Одоо бүр одоо ясаа бүр одоо бүр одоо бүр ерэндэг болсрал гэдэг юм аялт хэрэгтэй шүү. Стоп гэдэг кадр хаагдах үе би. Нэ гэж ийм үе би. Хэрэв би одоо шахуурлаа хөдөлгөдөөд байх юм бол энэ одоо бүр үүмлээд олон одоо өөр хүмүүсийн дайсах нь болох юм байлаа. Гэхдээ гонгтой юм бай сосрог сайх хүн биш тийм үү? Монголоо тоглодог тэр үеийн хувьцаа байна. Шоротын цэвэн бэн чи ям шоротын цэвэн чин одоо Уварова гэдэг найруулагч Оросын найруулагчсаар сууж исэн юм шүү дээ. Энийг одоо тэр болох мар мэдэхгүй шүү дээ. Мэдэхгүй шүү дээ тий. Тий. Тэгээд одоо бүр аюу өнөө нэг Уварова чин одоо шоротын цэвэн нүтэн дуулж исэн тэр одоо фаян байж гэдэг юм. Сосор гэж сайхан хүн өөрх юм зү тэр маань одоо хайр дарсан дараа тий байх болсон би. Тэгээд одоо энэ чинь хайрлах нь хайлаад хямгийн хямгадаад хумхын хумаа дэлгэрхийн дэлгэрүүлээд ер нь арван бичнэ гэсэн бодлого юм байгаа шүү. Бодлого. Бодлогогүй зохиолч бол одоо энэ чинь тэгэл одоо барлаад тайчна. Тэгин тэгин. За за би тэрийн ярьцлага өндөрлчих. За. Үнэхээр сайхан. Өнгөр ногоон гэдэг энэ үгийг сонсоход бол өнгөрсөн одоо ирээдүй гэсэн энэ гурван цагийн уулзрын яг бичлэг дээр зогсохоос өөр харахгүй. Энэ бол Монголын утга соёлын томоохон түүх юм а гэдгийг би бас сурна. Зохиолч хүний хавьд бол хэлэхэд таатай байна. Тэгээд энэ бөмбөр ногоон гэдэг арманыг олон хүмүүс уншиж бас энэ хэвтрүүлгийг бидэнд уран бүтээлч бид бүхэнд өхнийг бас урмын төшөөр ашиглаж юм аа. Тэмчирс үтгэж таах юм даа. Бид нар энэ бөмбөр ногоон гэдэг энэ
Өвлийн дараатайга, шуугийн дараатайга энэ номын цогш долгын цинч өртөө оруулсан тав ёстой байна. Номын цагаан буй хишиг дэлгэрэх болтугай. За. Үзэгчтэй өхнийхээ амар амгалан айлтгын минь жишээ шинэ ном нэвтрүүлгийн мэдээлэл бол эхэлж байна. Мэдээлэл болон манлан хүрхэх язгуур шалтгаан нь бол энд одоо Монгол улсын соёлын гавьяа сэтгэлтэн. Монголын хөгжмийн цохолтын эвлийн 98 онд шагналт авьяаслаг хөгжмийн цохолж уран бүтээлч Нанцтын чулуунхөө агсны дүрэн бот номын баяр сайхан болж үргэлжилж байна. Тэгэхээр энэ уран бүтээлч бол энэ үрчлэн ямар дурламаар харилцмаар агуу утам төгөлтөр нь бэ гэдэг энэ сэтгэлдлийг олон Монголынхаа ард түмэнд үлдээсэн ийм сайхан уран бүтээлчээ гэж хамтран уран бүтээлийнхээ харгуй замаар баяр хүргэн өрмсөн тусааж байдаг олон уран бүтээлчд нь одоо сэтгэл огтлон өгүүлж байна. Тэгэд энэ сайхан 9 дугаар хүний баяр болсон энэ номын баяр дээр чулуунхөө ахсантай одоо зовлон жаргалаа болж уран бүтээлийн харгуй замаар төрөө хэрсүүлж ирсэн уран олон уран бүтээлчдийн Монголын цохолтын эвлийн шагналт зохиолч сэтгүүлч Баатар нартай уулзаад байна. Та одоо энэ хүнтэй бас олон жил нөхөрлөж явсан уран бүтээлч хүний хувьд өнөөдрийн энэ 9 дугаар хүний баяр болсон энэ номын баярын тухай сэтгэлээ хэлэхгүй. За баярлаа. За би Нанцтын чулуун гэж одоо Монголд ховорхон дөрсийн том хөгжмийн зохиолчныг анх 70-аад оны үед хүүхдээ болсоо Ванли дууганы анх сонссон. Тэгээд үед манай гэрт одоо Ородины 52 гэдэг том бүрэн араатай байсан да. Тэгвээ сонсож ингэж хөгжмийн ихэр би одоо өөрөө бас цэргүү хүн болсон. Тэгээ 80-аад оны дунд үедээ 86 онд байхдаа би Зүүн Баянгаас энэ доод нисэх гэж 2-р ангийн хажууд манай миний анги одоо шилжиж ирсэн 277 гэж их хууны том хороо байсан. Тэр хорооно одоо би ажиллаж байхдаа чулуу гайвэ гэдэг хүний чинь анх одоо бараг энэ таарсан. Яагаад гэвэл тэр үе чулуу гайвэ тэр 220-р ангийн ард талын дараагаар ажиллаж байсан үе нь. Ингиж бид нар тэнд одоо хамт бараг 2 жил эртээ хамт ажиллаа. Бид нар ч одоо тэр ард талын дараагийн том одоо хүн ирнээсээ өөрийн гэсэн тодорхой унаа байхгүй ингээд ажилхан офицер утгаа зөнгөд нийтийн одоо анги хатуус зугаал гот хөрээр ингээд явдаг. Тэгээд ингээд ажаамаар юу яриад одоо манай хүн чинь олдыг хөвж өгöd ингэж явдаг байлаа. А гэтэл хожим одоо 90-аад оны үедээ Улаанбаатар сонд би сурчаар ажиллаж байхдаа манай өрөөнд одоо Батөмөр цаанг дор чулуу хүү нарын одоо Монголын хөгжмийн том асууд нэгдээ жоохон шууд дуутай шуудахан орж ирсэн. Тэгээд одоо тэр бид бас нэг ганц нэг дууны шүлэмэл оролдогч ухаантай ингэж байж бол миний ээжийн дуу байсан. Зүүдэн нь бол ээж юм ээж дууны шүлэл гарч тэрийг харж хаад энэ чинь наштайх юм шиг энэ чимээ авлаа гэхэл ин ававсэ. Ингэж одоо тэр чинь 94-5 оны юм ярьж байна. Ингэж бид хамгийн анхны дуу маань одоо зүүдэн дотор ээж юм гэж ингэ дуугаар ирсэн. Харамсалтай нь одоо би гэдэг юм одоо өөрийнхөө юм жоохон хангад байнтан өнөөдрийн хурлын сайхан дуугаараа дуулуулаагүй. Анда чулуу хүүгийн гавьяатын маань бөхөөргөнд болсон 2014 онд 15 онд л тоглолтын дээр нь манай энэ мөнх жаргал одоо тэр дуу анх дуулж амжилсан. Өнөөдөр бас ард түмний хайртай хүү Аавичийн авиас үлгийн их тэнгэр
гарч ард түмний их байлж байна. Өөрөөс охиных нь хувьд, уран бүтээлч хүнийх нь өнөөдрийн энэ ёс суртахууны том баярын тухай бас манай үзэгчдэд сэтгэлээ оруулж байна. Өөрөө ер нь гарахаар бэлтцсэн байсан. Тэгээ яг ингээд яг эмгтгэж хянаж ирэтакторлж амжаагүй байсан. Тэгээ тэр бүхний яг амжуулъя гэж манай ээж дээр одоо манай гэр бүлийнхэн бүдэр сэтгэл шулуудаад маш түргэн хугацаанд өөрийнх нь хүслийг биелүүлэхийн тулд аавдаа юм дөрвөн өөрөө амьд сэрүүн байхдаа тэр мэрэгжлийн дунд ном хийсэн байсан юм. Араасны цохиолын дунд дөрвөн бот номын болохоор аавдаа ном нь суврах босгоч юм л та. Тэг ямарс ингээд хугацаанд нь хийж амжсандаа маш их баяртай байна. Саяхандаа одоо ихэнх бурхан болгоосо 2-3 сарын өмнө одоо хэдэн сар 4 сард байна уу да над руу уцтай та. Гэхдээ чи одоо ээжийнхээ амьд сэрүүн багт чи дуугаа авааж энэ аштайхан дүүрс мөрчийн оруулаанд сайхан хили хили ээж болдго юм удаарах юм чи ямар одоо хөгий амт юм бэ гэ намаа одоо бас яг ахи ясаа дэмжиж байсан. Тэрийг л байн дэмжиж байсан. Гэхдээ чи юмдаа хай хандаг чамтай юм ийгээд яг урам байх юм чи энэ цэргийн чулуу тажи хичнээн жилжи хамт одоо цэргийн сан хамт тажи чи нэг дууны араас явахгүй юм даа ингэ. Тэгээд надад одоо яагаад ч юм ээжийн тухай хоёр шүлэг захиасан. Тэгээд тэд хоёр шүлгийн хоёулангын ингээд юугаар одоо энэ ковидын нэг юунтэй багтай үеэрхтэй 20-нд багтай. Ингээ өгсөн өрхи. Тэгээд бид хоёр чин хэд хэдэн дуу хамт байсан. Цэргийн сэтгэлд бид хэд хэдэн дуу байсан. Морьсүмгийн дуулгай сайхан дуу байсан. Гэлийвтэй байдаг. Тэр бодгоо одоо артистчны сүлд дуу хийгээд одоо 120 дугаар ангийн байрлалд одоо хөшөөнд болсон байдгийг. Тэгээд энэ дуу харин энэ дуу болгон чинь түүхтэй шүү дээ. Тэгээд яг энэ олон юм ярихад ярмаал байна. Зүгээр тэр авралын бүр хийхүү гэдэг дууны шүлгийг дуу зохиогч үеийн юу юм давлгаан юм ярихад би нэг гэр бүлтэйгээ нэг юуны хорхийн тэнд төлөөдөө нэг өдрийн амралт нь явж байсан чинь утасныг ороо дуугараад энэ чулуу хугаа яаж яана. Чи хаа явна гэж нөхөө би жоохон зайтай хаа энэ явж яана. Гэхдээ энийг юм сонсдог чи сонсогч байна уу гээд. Тэгээд надад хөгжим сонсгосон л да. Тэгээд нөгөөдгөө сайн сонсогчгүй. Гэхдээ би сайн сонсохгүй. Гэхдээ наа чи их хүн ачхнаад байна уу гээд. Гэхдээ би сайн сонсохгүй нэ гэж. Гэхдээ дурах юм дээр чи өөрөө их хууч ингээл хуцаад байдаг. Тэгээд чи юу сонсоод байна? Чи нэг энийг хоёр хэм мөрийг надад засаад л гээд. Шүтэн одоо тэр өнөө дууны шиг хоёр. Тэгээд одоо би нөгөөдгөө сайн сонсогч үз. Зүгээр нэг багцаагаар лаваа ячсан л да. Нэг алдаагүй тооцоолсон анхны тавилт дээр аянг уулган зэцээ гагуулсан артилерийн дайчны туулсан зам нь ардын алдрын дулда мөнхрөн үлднэ гэж хэлчихсэн гэх хай болоо гэж уцаа тавьчихсан. Ингиж бид хэвийн тэр одоо алдрын бурхан их үү гэдэг дууны одоо бүтэж тэгээ бүр тэр тусмаа өөр артилерийн сүлдүү өн тэр болсон ийм сайхан дүүхтэй. Миний авал маш хөдөлмөрч хүн. Дуулагдсан маш олон хит байна. Энэ ном дотор дуулагдаагүй бас маш олон хит болох маш олон сайхан дуу байна. Үүнийг энэ цааш нь уламжлаад аваад явахын тулд бид нар чулуунгүй сан гэж байгуулж байна. Яагаад гэвэл аавын мөнөрдөл дуусан дуу бол цохоосон дуу болгоноо бас тийм хүмүүстэй хүргэх юмсан юм өрөөдөлтэй байсан. Маш олон төрлийн ажил хийхээр төлөвлөсөн байсан. Тэгээд тэрийг цааш нь авч явахын тулд энэ чулуунгүй сан гэдэг өнөөдөр байгуулж байна. Тэгээд ийм давхар баяртай давхар ийм сайн сайн өдөр болж байна да.